1 ലക്ഷം. Өнөөдөр ерөөсөө тандад хоёр асуулт байна л да. Эхнийх нь бол ардчлалын үнэт зүйл бол нүүхэл хэрэгч хөлөө. Тэгээд бас манай Монгол Ардын намын эрх барьж байгаа Монгол Ардын намын хувьд ч гэсэн бас иргэдийн хувьд, за хууль тогтоогчд бидний хувьд ч гэсэн үзэл бодлоо илэрхийлэх нүүхэл хэрэгч хөлөө бол үндсэн хуулиар олгогдсон эрхээ. Тэгэхээр ер нь хүний хэлсэн үгийг нь ашиглаж эсвэл үг хэлж болохгүй, шүүмжилж болохгүй гэж ингэж хандна гэдэг бол ажлыг цаашаа ахиулах, сайжруулах боломжийг хаадаг. Бас цаашлаад энэ явах юм бол ер нь дарангуйлын шин чанар руу орж эхэлтгэ гэж бодож байна. Тэр нь альва дарангуйлал, альва хүчрхийллийг эсэргүүцэж байна. Юуны тулд одоо бид нар ардчлалын нийгмийг бүтээн байгуулж ингэж ажиллаж байгаа юм лээ. Тэгэхээр хөрөлх сайдаас суухад манай намын бүлгийн хурал дээр одоо улсын хурлын гишүүн байсан ган тулг гишүүнийг чөлөөлж явуулахад одоо хүчингийн хэрэг хийсэн байж болдшгүй гэдэг ийм байдалтай. Тэгээ энэ дээр нь одоо хууль хяналтын байгууллага шалгаж байгаа. Энэ дээр ёсны харилцаг тооцох ёстой, төтгөлзүүлээд шалгуулах ёстой гэсэн байр суурьтай байсан бид. Тэгээд энэ талаар хэвлэлийн мэдээлэл хийснийхаа төлөө улсын хурлын эмгтэй гишүүд бол маш их одоо дарамтанд орсон. Тэгэхээр та бол бүр бичлэн биднийг загнаж ирсэн, их зөө бусаар хандж ирсэн. Тэгэхэд бол бас би сэтгэл эмзэглэж ирсэн энд хэлмээр байна. Тэгээд тэр төтгөлзүүлээгүй, тэгээс үлдээ бүрэн эрхээсээ бүр одоо чөлөөлж явуулсан гишүүнээс. Тэгээд саяхан одоо хэл мэдээллийн хэрэгслэр энэ хүн ахаад хүчингийн эрэгт холбогдлоо гэсэн ийм мэдээ гарч ийн л та. Тэгэхээр энэ юу харуулж байна вэ гэхээр нэмэгтэй гишүүдийн шийдвэр зөв байсан гэдгийг амжилт харуулж байна. Тэгэхээр энэ дээр та ямар нэгэн байдлаар одоо харамсаж байгаа, эмзэглэж байгаа зүйл байна уу гэдгийг би танаас асууж тодруулмаар байна. За, хоёрдугаарт бол жижиг дунд үйлдвэрлэлийн асуудалтай холбоотойгоор ер нь хувийн өвчлөл рүүгээ дайрт авшилсан тийм байдлаар хандах бол бас манай Монгол Улсын эдийн засгийг бол босгож ирэхгүй гэж бодож байна л да. Хүмүүсийг ажлын байртай болгож, татварын баг зэргийг бүрдүүлж байна. Тэгээд саяхан одоо 2018 оны 11-р сарын 28-ны өдрийн өнөөдөр сонин дээр CEO Club тэгээ бас Улаанбаатар хотын танхим хоёр хамтарсан ийм ил захтал явуулсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч, их хурлын дарга, ерөнхий сайд гуравт хандаад тэгээ юу гэж хэлсэн байна гэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сан болон засгийн газрын босод тусгай сангууд бол бүгдээрээ татвар төлөгчдийн мөнгөөр бүрдэж байгаа. Тэгэхээр эдгээр сангуудын буруу зарцуулалт, зөв бус зарцуулалт, хууль бус зарцуулалтад энэ татвар төлөгчдийн баа цорыг бүрдүүлдэг бизнесийн төлөөллөлүүд бол маш их сэтгэл дундуур байна. Энэ сэтгэл зовж байгаагаа илэрхийлсэн. Энд дээр шударгаар шалгаж өгнө үү? Бизнесийн төлөөллөлийг оролцуулан хяналттайгаар шалгаж өгнө үү гэдэг ийм хүсэлтийг ил захтлаар явуулсан байна лээ. Тэгэхээр та энэ ил захтлыг үзсэн үү? Өнөөдөр та энэ хурлын танхимд үг хэлэхдээ хит хитэн бизнесүүдийг нэр зохиод ингэж одоо хүний хувийн хөрөнгө рүү ямар нэгэн байдлаар юм дайрт төвшсөн байдлаар халдах нь бас зөв буруу юу? Энэ дээр бол бас одоо энэ бол коммунизмын үеийн чихээс илүүтэй дарангуйлын төмшин чанартай ийм хувь бас маягаар бас хандах нь зөв бас гэж бодож байна л да. Тэгэхээр энэ дээр таны тэр хувийн өвчлөлийнхний байр суурийг та харсан уу? Яагаад энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн асуудлыг энэ 950 950 950 эсвэл 950 ямар нэгэн хоёр дахин үржүүлсэн тоотой тэнцүү хэмжээгээр ингэж олгосон юм бэ? Энэ угаасаа ямар ч математик үндэслэлгүй эргэлзээ төрүүлэх үс тоонууд байна л да. Тэр энэ хэсэс сумаар. За, ерөнхий сайд. За, гишүүнээс хариулъя. Ган тулгын хувьд бол одоо асуудал нь шийдэгдээ явсан. Тэр хүний буруутай юу үгүй юу гэдгийг шүүх шийдэх баха гэж бодож байна. Улсын хурлаар хэлцээд хандлагыг огцруулахгүй гэдэг санал тавигдсан. Санал гарсан. Дараа нь би өөрөө намын дарга хувьд бичлэн бас уулзсан. За, миний дуулдаа гаргасан юм шиг байна. Ёс зүйн хариуцлага хүлээх ёстой. Өргөдлөө өхөн зүйтэй гэж хэлсэн. Тэгээд энэ парламентаас чөлөөлөгдөө гэдэг би намын даргаа хувьд гандлагт хэлсэн. Манай нөхдөөч мэдчихэв. Тэгээд тэр залуу ёс зүйн хариуцлага хүлээгээд өргөдлөө өгөөд ингээд бүрэн эрхээсээ татгалзаад
явсан да. Тэгээд тэр залуу өнөхөө тийм гэмтэр хийсэн юм уу? Эсвэл тэр нь улс төр байсан юм уу? Гэдгийг одоо шүүх тогтоохоо хаалтгч бодож байна. А тэрнээс өш одоо эмэгтэйчүүдийн эсрэг хүчрэхэлэл, бүсгүүчүүдийн эсрэг, хүүхдийн эсрэг хүчрэхүүлд би эр хүнийхээ хувьд ч айгүй дургу. Би хоёр охинтой эцэг хүн. Энэ дуртай хүн гэж ер нь бараг байх бохоод нэгдүгürt. Хоёрдугаар би бол одоо шударга бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгчтэй хамгаалнаа. Хайрлнаа, дэмжнэ. Миний барьж байгаа зарчим бол ерөөсөө энэ. Монгол улсад шударгаар бизнес эрхлээд ажиллах юмсан, амьдрах юмсан, эх орондоо юм хийж бүтээх юмсан гэсэн хүм болгоныг би дэмжих ёстой. Энэ ажлаач би хийж байгаа. Цаашдаач шударгаар бизнес эрхэлж байгаа бүх хүмүүсээ дэмжинэ. Дэмжинэ. Би бизнес эрхлэгчдээс ганцхан юм хүсдэг. Та бүхэн мань харин улстай төрдөө татраал шударга төлчөөрөө. Та бүхнийг дарамтлаж байгаа, шахаж байгаа, хууль бусаар татвар авж байгаа, авилгал нэхэж байгаа хүмүүсээ бол надад нэртэй устаа өгөөрөө. Би тэр шударга усны сэлэм гэж байдаг бол тэрүүгээр нь сэлэмдэж өгөө гэж хэлж байгаа. Би бизнес эрхлэгчтэй байнга уулзаж байгаа. Би зүгээр нэг жишээ ярьж өгөх үү та бүхэнд. Солонгосын 500 саяын зээлийн асуудал байна. Солонгосын 500 сая зээлийн асуудлаар Солонгосоос автобус авах гэж манай төрд ажиллаж байгаа нөхдөд оролдтыг. Би үгүй гэж хэлж байгаа. Монголд автобусаа үйлдвэрлэе гэж байгаа. Мон гоцгод 2 сайхан автобус үйлдвэрлэе одоо үйлчлэгэнд явж байгаа тав бүгд эрэ мэдчихэж байгаа. Автобус компанитай нь очсон, уулзсан. Манай Монголын инженер техникийн ажилт ямар чадварлаг боломжтой вэ гэдэг нь харагдсан. Монголынхаа Улаанбаатарт явж байгаа 1000 автобусыг тэг залуучууд хийчих бүрэн боломжтой. А гэтэл бид нар гаднаас автобус авах гэж байгаа. Эний цаана хэн байдг вөхөр эний цаана эрх мэдэлтэнгүүд байгаа юм. Би энэнтэй л тэмцээд байгаа. Тэрнээс биш устай хөгжөлтөө өгөөд аж ахуйгаа эрхлээд амьдралаа өөднө татаад хүмүүс төжигдэж явж байгаа бүх бизнес эрхлэгчдээ би дэмжинэ. Бас хамгаална. Татварын орчныг ч сайжруулна. Харамсалтай нь их хурл энэ бизнес эрхлэгчдийн татварын орчныг сайжруулж өгөхгүй гоош засгийн газар хуулийн өргөн барьчихсан. Үнэхээр хайртай юм бол энийг одоо хурдан шийдэж өгмөр байгаа. А миний тэмцэж байгаа зүйл бол хууль бусаар байдсан манан бүлгэл болсон олигархуудын бий болгосон улс төр бизнесийн пирамидыг л би нурах гэж өнөөдрийн хүртэл энэ ч тэмцэж байгаа. Энэ ямар хүн тэмцлээ гэдгийг би өөрөө бас сэтгэлээрээ мэдэрч байна. Өнөөдөр ч гэсэн энэ ч засгийн газар унгах гэж зогсож байгаа ш тэр хүмүүс. Өөрсдийнхөө ноёхлыг тогтоох гээд. За Баатар л гэсэн.